Бэрийн Номин. Номин одоо 19 21 онуудад энэ хөлөг бейс тоглож байлаа. Голоо ихсэн бэр дээр хөрөлж дууны инх хүслэн байна. Хов бейс олон жил тоглосон. Энэ өдрөлөөс хашгин өрөө хангаавагтай нэгдсэн. Хоббисийн одоо тоглолтын арга Хикару нэгдүгээр дэмжил оромжтой очсон. Номигийн хамгаалалт оромжтой. Бин Хамза дээр сулруулж авсан гэрэл туяас. Довтлого хатан зайгаар явна. Инх хүслэнгээ алд мөн сулруулсан алд гар томгаар хамгаалсан бай. Хамгаалтан дээр хонгор золны дээд нэр ойлголцсонгүй. Нэг улсын хоёр тоглогч учраас энэ байр дээр бас давуу тал хашгин өрөнгө клуб тарагдж байна. 2 дөрвөн дээр хурд явлаа. Оологчийг авсангүй. Даваад ирж намун. Биногнов амжилттай үлдэж авсан Хикару. Хойш хуурлаа. Дараагийн хоёроос явлаа. Хикаруг нутгаа. За энэ одоо хонгор зүлийн хаалтны гартад тогтолж араага ойртолж байна. Тамура Хикару. За Хикаругийн давлалтан дээр дараалал 5 оноо явуулчлаа шүү дээ. Хагас давтгаа. Инх хөслөн гоё давтгаа. Хоёр алтанс болтуулсан. Майднебурд, Майднебурд. Холбогчны давтгаа явсан хоошоо зогссон. За шугам өргөс нутгаанаа авлаа. Хатан заяа. Хатан заяа. Өдөр мөнгөмжтэй их шидэ хоёр дугаар холбогдсон гэсэн Бадамцгийн хуралд Вин Хамзагийн нутгаа. Вин Хамзагийн нутгаараас гарч ирсэн. 17-21 болгож дөрөв байна. Намнагийн давлалт нэг дөрмөг ороод ирлээ. Ороод ирсэн мөнгөн дээр Тамура Хикару довтлоод өсрийсэ. Довтлоо алдар дараалан хоёр оноо авч ихний үеийг дуусгах юм байна. Хикару аюултай төгсгөл байлаа да. Анхны эмэгтэй ерөнхийлөгч сонгосон Намсрын Амар Зая сонгогдсон ажиллаж байна. Өрийн холбооны нарийн дараагаар олон улсын өнгөрсөн өдрийн чигшээ зургаар орж ирсэн 2019 21 оны мөнгө медаль клуб Хоббис. Хурлаа Маккензи Бинуа Бинуагийн алт баг тоглогч эмэгтэй 22 тоглогч ирсэн байна одоогор. За багууд ториг ториг дээр бас тоглогчтой бас шинжлэх боломжтой. Шугам руу үлгүүлсэн Хикару на явуулжээ. Бин Хамза Манахо Манахогийн хамгаалалт санамжтай болсон шугам руу эргүүллээ. Хатан заяаг алс судраас хэдий 6 дээр хамгаалсан байхгүй. Хонгор цол давалт гоё үдэж авсан. Бин Хамзаг нутгаа явсан Хикару. Хаалтыг нууштай өрлөө. За дараагийн нутгаа нэмгийн нутгаар орчихоо. За энэ үедэр багийн халагчид тоглолт хэрэгтэй. За ер нь одоо яг тоглож исэн туршлагаараа яваа шүү. Тэгэхээр нь одоо яг тоглож исэн хонгор цолын давалт. Хатан зээ дээр хаалт очсон. Хонгор цол хамгаалаад номгийн нутгаа. За наран бэрийн номин хоёр алтны гурав нутгаар бол 6 цаг 24 тон дээр жоохон зогсчлаа да. Хоббис. Ард талаа ард талгаа дотгоогоо явсан Маркинзи Бинуа. Тэ 5 чин тоглолт төсөл ийдсэн шүү дээ. Хикару Хикаругийн нутгаагаар авчижээ. Хикаругийн нутгаа орсонгүй. Давтгаг болсон. Сул сул явлаа бөмбөг. Бин Хамза, Бин Хамза хоёр алтан бодох гэдэг амжилтгүй боллоо. Хатан зайгийн давлалт. Хамзагийн нутгаа ганцхан алтаа гарч ирсэн. Хикару сулруулаад авсан. Дөрөв дээр хобдол дотоо дөрөврөө нуурлаа. Аа яа аюултай сэтгэх юм аа. Хугацаа шаардлагатай шүү дээ. Тоглогчтойгоо усгаж нэгдэх ярилцах. Нэг улсын хоёр тоглогч самбаад авчрах ашигтай байна. Зөгүчи Юрика гэж хамгаалагчтай байна. Хоббис Мияшита Манахо гэж хамгаалагчтайгаар өдрийн эхлээс тоглож байна. Хонгор зул дөрөв дээр өндөрлсөн Хикаруг нутгаа. Тамура Хикару хонгор зулын датлаа идсэн. Аваад ирлээ. Ямар гоё датлт вэ? Маш сайн татлаа. Хикару Тамура Хикару дээр жоохон хаалт нийлээд өсөж хэрэгтэй. Дахиж нэг оноо авч тэнцвүүлэндээ хаших юм. Хикару төгсөл их үү? Захын албанаас гаргалаа. Тамура Хикару дараагийн боломжийг оноо оруулж авсан. Алдсангүй. Одоо шинэ мастер жүгдрийн уран чимээг шимгэлсэн тоглогчтой нэг. Ороод иржээ. Ороод ирсэн мөнгөөр Майлын нүгээр дарсан. Худангийн хамгаалалт. Хурлаа. Шугам руу эргэлдээ. Гараа ицаа. Нэмгийн тотгоо. За ард хамгаалтанд орчлоо. Татаад ирсэн. Ороод ирлээ. Сайн татах юм аа. Хамзаг тотгоо. Холдох хоёр төлсөн бол сая довтгоо штэ. Хаалтгүй довтгоо штэ. Нэмгийн тотгоо. Нэмэн дээр хаалт штэ. Тамура Хикару. Аа, хэсэг хэсэг зөхөд. Хулангийн хаалтныхын дундаар оруулаад Ханза энэ үе дээр нэг оноогоо бүтээ авах боломж гаргах хэрэг нүггүй юу? Хаалтны талаас, довтгооны талаас ор байна. Довтгооны талаас оруулжээ. Довтгоо игээд. За өнгөрсөн өдрөл хашгиран тоглосон Хикару өнгөрсөн өдрийн буюу хуучин багийн эсрэг тоглож байгаа. Хоббисийн бүрэлдэхүүнд тоглож исэн Наранбаярын номин. За Бин Хамзагийн давуулалт. Хикару явна. Орхон төдий хамгаалалт оромжтой болсон. 3 авлаа. Хикаругийн нутгаа 98 зугаар 9 мөнгөн дээр Бин Хамзагийн хамгаалалт оромжтой болсон. Хамгаалалт мөнгөн дээр Майлины бүр дарагсан хууралт яв. Хикару нэн дээр хамгаалалт сайхан сууж ирсэн. Урд сая тал орж байгаа давтад нэг штэ. Хаалтаар суларч орсон. Хонгор зүлийн хамгаалалт оромжтой. Номигийн нутгаа хаалтнаас гаргасан. За сүүлийн зоноор хоёр багийн ахлагч судлаад хулангийн хаалтнаас гаргаж Хикаругийн давлалт. Дараагийн давлалтыг хонгор зүл хүлээгээд болсон. Хонгор зүлийн нутгаа дутуу холбоотыг шугам руу эргүүллээ. Хатан заяаг нутгаа хаалтны яваад дутуулсан Номингийн хамгаалалт. Маш сайн. Бин Хамзагийн хууралт. Бадамцгийн нутгаа явлаа. Хонгор зүлийн нутгаа дараагийн нутгааны хаалтыг төсөж оруулаад оноогоо төлөглөө. Ган хүчрийн хонгор зүл. Ахад хатан заяа. Их хүсэг хамгаалалт өмчтэй болсон. Бин Хамзагийн нутгаа. Бин Хамза, Хамза, Хамза. Оноо хаалт руу зөксөн. Хикару хаалтанд орсон. Хикару дээр яг холбогч суурлаа. Хикару хамгаалсан. Булнаар төлгсөн. Номингийн нутгаа. За номин дээр хаалт нүстэй дөгдсөн. Эрдэнэсгийн хаалт байна. Энэ хаалтыг тавигдагчд оруулж ирж байгаа юм шүү дээ. Холбогч байхгүй. Холбогч байхгүй. Дөрөв дээр татхаагүй байна. Ашгүй өрөнгөө энэний өмнөх тоглолтын дээр 5 илжиг тоглолтод Минтамсгүйг өтсөн. Маккензи Бинуа намын нутгаагаа оноо олгож авлаа. Манахо нэгдүгээр мөнгө оновчтой очсон. Хатан заяаг нутгаа 80 эрдэнэ босгоод ирлээ. Ямар гоё хамгаалт. Давтгаагүй болсон. Хамгаалагч цохиод оруулсан. Бадамцгийн нутгаа Батсайхны бадамцыг ойртууллаа. 10 Номин пас өгсөн. Хонгор зудар нутгаа явна. Хонгор зуд төсөлийг хийлээ. Хоёр хаалтны гадар нутгаа оруулсан. Дагаан гүчрийн хонгор зуд. Төгсөлөө бас алдах төгсөлтэй ашиг.